Үзэгч та бүхэн амралтын өдрөө хайдухтай сайхан өнгөрүүлж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр бэм гарагийн дугаараа студиэс шууд амжилт үзүүлж байна. Мэдээний эхэнд зарим мэдээний товчтой та бүхэнд танилцсан уу? Тэгэхээр мөнгө угаах цахим гэмт хэрэг үйлдсэн байж болзошгүй хэрэгээр саатуулагдсан Хятад улсын 8 зорчим иргэнийг албадан гаргасан байна. Ажил хийдэг аав ээжүүдийн дийлийнх нь хоногтон ердөө 20-25 минутыг хүүхдэд зарцуулдаг тухай судалгаа гарчээ. Гэр хороололд өөрийн хүч хөдөлмөрөөр циркийн зал байгуулж, жүжигчдийг бэлтгэл хийх газартай болгосон зол хоёрын тухай бид сурвалжиллаа. Соёлын биет бус өвийг хамгаалах чиглэлээр хэрэгжүүлж байгаа ажлын талаар бид зочинтой ярилцаж мэдээлэл өргөх болно. Оросын холбооны улс бүгд найрамдах дард улсын засгийн газрын тэргүүнээр Ташкентэд уулзалт хийлээ. За эдгээр болон бусад мэдээллийг та бүхэнд өнөөдрийн цагийн үр дээр үзүүлэх болно. За тэгэхээр мөнгө угаах цахим гэмт хэрэг үйлдсэн байж болзошгүй хэрэгээр саатуулагдсан Хятад улсын 800 орчим иргэнийг албадан гаргах ажиллагаа өнөөдөр 16 цагаас эхэлсэн. Манай сурвалжлах баг Улаанбаатар төмөр замын зорчигчийн вагон депогоос мэдээллийг дамжуулж байна. Сэтгүүлч Алдаг хишиг зургуулаач Ган Төгс нартай холбогдож мэдээллийг авъя. Бүгд найрамдах Хятад ард улсын иргэдийг албадан гаргах ажиллагаа бол үргэлжилсээр байна. За энд тагнуулын ерөнхий газар, за гайлын байгууллага, цагдаагийн ерөнхий газрын бие бүрэлдэхүүн газар дээр нь ажиллаж байна. За хамгийн сүүлд авсан тоо мэдээлэлээр 783 иргэн болвол за яг энэ өнөөдөр бол за албадан гарах болно гэдгийг хэлж байсан. За 637 иргэн бол жуулчны визтэй байсан. 146 иргэн бол бизнес ангиллаар бол 30 хоногийн хугацаатай виз даруулсан байсан гэдгийг хэлж байна. За 14 иргэнийг бол Монгол улсад бол за саатуулаад энэ хэрэг дээр бол шалгаж байна гэдэг байр суурийг өгч байна. Албадан гаргаж байгаа хүмүүсийг байрлаж үзсэн зочлуулуудаас нь хоёулан энд хүргэж ирж одоо вагонд байршуулж байна. Гайлын хяналтаар оруулж. За энэ дээр бол гадаад иргэн хариатын алба гайлын ерөнхий газар Монголын төмөр замтай ингэж хамтарч ажиллаж байгаа. За мэдээж одоо бочлуулууд нь үзэл шалгалтууд хийсэн, гарахт нь үзэл шалгалт хийсэн. Гэхдээ бас аюулгүй байдлын үүднээс одоо мөн энэ бас гайлын шалгалтаар оруулж байна. За вагон цуулгаад бас мөн бид нь үзэл шалгалт хийж байна. Вагон дотор бас мөн үзэл шалгалтууд хийж байна. Энэ дээр бас олон дооны хүн явж байгаа учраас бид нар аюулгүй байдлыг хангах ёстой. Цагдаа бол энэ вагоныг бол хамгаалтанд авч явна. Вагон тус сүрдээ цагдаагийн алба багшд ажиллана. Манай тусгай усгааны алба багш маань ажиллаж явах байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн эрсдэл гарахаас бид нар урьдчилан сэргийлж бүхий л одоо бололцоот арга хэмжээнд авч явж байна. Тэр техник хэрэгслэгтэй байсан ачаа аваад ороод байна л да. Энэ ямар учиртай юм бэ? Энэ хувийн эд зүйл. Мэдээж энэ хувцас юмнууд байгаа шүү дээ. Энэ бүх зүйлүүдийг шалгаж байгаа. Тэр хувийн эд зүйл одоо юмнууд байгаа. Хувцас хонор гэх тийм ээ, ойр зүрийн. Тээвэрлэлийн зардлыг бол тухайн улсын элчин сайдын амнаас гаргаж байгаа гэсэн мэдээлэл байна. Албадан гаргаж байгаа бүгд найрамдах Хятад ард улсын иргэдийг тээвэрлж байгаа вагон за 20 цаг 40 минутанд бол нийслэлээс хөдлөнө. За энэ олон иргэдийг захим гэмт хэрэг за мөнгө угаасан байж болсгүй иргэдийг яагаад нутаг ингээ юм хурдан бусаач вэ гэж олон иргэд гайхаж байгаа хаа. За сэтгүүлчийн асуусан асуулт цагдаагийн байгууллагаас бол за яг вагоныг бол за бүгд найрамдах Хятад ард улсын хүчний байгууллагын тосч хүлээж авна. За тухайн улсын цагдаагийн байгууллагад эдгээр иргэдийг хүлээлгэж өгөх болно. За улсынхаа бас хууль тогтоомжийн дагуу шалгах болно. За манай улсад бол зөвхөн энэ үйл ажиллагааг бол зохион байгуулсан гол одоо с ิจ гтнүүдийг цагтаа ороод байна гэх мэдээллийг өгч байсан юм а. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. 3-3 дотоод аюулгүй байдал. Хүний эрх хэрэгчлэг хангаж, үндсэн хуульд байгууллагыг баттгаж, хууль дээдлэх ёс, Монгол төрийн залгам чанар, үндэсний нэгдлийг сахин дээдэлж, төрийн удирдлагыг бэхжүүлж, улс төрийн нам, иргэний нийгмийн байгууллага, чөлөөт хэвлэл, мэдээллийн төлөвшлийг дэмжиж, нийгмийн дэг журам, тогтвортой байдлыг хангах нь дотоод аюулгүй байдлын үндэс мөн. Тэгэхээр хүүтний үйлрэл эхэлж томоо тус төвчин нэмэгдэж байгаатай холбогдуулан энэ сарын 4-өөс төвийн 6 дүүргийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн кабинетыг уртсан цагаар ажиллуулж эхлэхээр болсон байна. Тодруулах юм бол дүүргийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн кабинет ажлын өдөр өглөөний 8 цаг 30 минутаас оройн 22 цаг хүртэл амралтын өдөр буюу за бэм гарагт 10-аас 16 цагийн хооронд ажиллах юм байна. Сурвалжтын улирлын амралт үргэлжлэж байгаатай холбогдуулан амьсгалын замын халдвар төвчнөөс гэрийн нөхцөлд урьдчилан сэргийлж чийгтэй цэвэрлэгээ тогтмол хийх цэвэр агаар оруулахаас гадна илчлэг сайтай хоол хүнс хэрэглэхийг эмч мэргэжилтнүүд зөвлөж байна.
Аав ээжүүд хүүхэдтэйгээ хамт тоглох, тэдний асуултанд төвөгшөөлгүй хариулах, хүсэл сонирхлыг нь хүндэтгэх нь ирээдүйн сайн эцэг эхийг бэлтгэх нэг үндэс болдог байна. За гэтэл ажил хийдэг эцэг эхчүүд хоногтоо ердөө 20-25 минутыг л гэр бүлдээ хүүхэдтэй зарцуулдаг гэсэн судалгаа байгаа юм. Энэ нь хүүхдийг зан төлөвийн болоо сэтгэлгээний өөрчлөлтөнд оруулж байгааг сэтгэл судлаачид анхааруулж байна. Хүмүүс мэрэгжил эзэмшихийн тулд 4-6 жилийн хугацааг зарцуулдаг. Гэтэл ээж аав болохын тулд өөрсдөө ингэж бэлтгэж чадахгүй байна. Үүнээс болж эцэг эхчүүд хүүхдтэйгээ хамт цагийг өнгөрөөх, харилцах, тэднийг сонсох зэрэг наад захын үүргээ орхигдуулж байгаа юм. Өөрөөр хэлбэл таны хүүхэд хүмүүжлгүй санагдаж, хичээлдээ сайн дүн авахгүй, бусдын нөлөөнд автаж, эсвэл золгүй явдлын хохирогч болсон тохиолдолд буруутан нь хүүхэд биш эцэг эхчүүд гэдгийг сэтгэл судлаачид сануулж байна. Тиймээс ээж аавууд хүүхдтэй цаг гаргаж ойлголцох нь хамгийн чухал байна. 2 цагийг нь гэр бүлтэй 24 цагийнхаа идэвхтэйгээр өнгөрүүлнэ гэдэг нь тухайн хүүхдийн хүмүүжил болоод эргээд дахиад гэр бүлийн хүмүүс хосын харилцаанд ч гэсэн эргэн нөлөөтэй гэж дүгнж болохоор байгаа. Боловсролын байгууллагт хүүхдүүдэд даатгахаас илүүтэйгээр ээж аавууд маань өөрсдөө эргээд яг эцэг их байхын мэрэгжил дээрээ өөрсдөө шинжлэх ухааны үндэстэй мэрэгжлийн хүмүүстэй хамтарч ажилладаг ном сэтгүүлүүд өөрсдөө тодорхой хэмжээгээр ойлгож уншдаг. Ийм байх нь буцаад хүүхдийн хүмүүжилт болол бас эргэн нөлөөтэй байж болно гэж бид бүхэн тодорхойлж байгаа. Хүүхэд наснд олж авсан мэдлэг, хүмүүжлийн зөв дадал хэвшил том болоод тухайн хүүхдийг ямар хүн болох вэ гэдэг үндэс суурь нь болж өгдөг байна. Уул нь 4 хүүхдээ ээж тэгс мөртлөнгөөс 4 хүүхэдтэй цаг зав гаргаж чадахгүй. Яг ингээд нэг чанартай цаг гаргаж чадахгүй. Ээж байж яг сайн ээж чадахгүй байсан. Ер нь өөрөөсөө ичж байна. Тэгээ бас надад бас өөрт ч гэсэн асуудал байгаа гэдгийг өөрөө мэдэж авч байна. Өөртөө ч бас ажиллах хэрэгтэй байна. Баг маань нөлөрийг тоглоом тоглодог. Тоглоомын нэг гишүүн байхыг хичээдэг. Заримдаа хэцүү байдаг. Одоо яалтчгүй бас ядраад ирэх үе байна. Хичнээн гэртээ ирсэн ч гэсэн ажлаа утсаараа үргэлжлүүлээл хийж байдаг те. Энэ маань бас буруу. Энэ дээрээ дахиад анхаарах хэрэгтэй байна гэдгээс нь дахин ойлголоо. Ээж аавын хүмүүжүүлж чадаагүй хүүхэд сургуульд ороод л хэцүү хүүхэд гэсэн нэрийг зүүдэг. Тиймээс хүүхдийг эхийн хөвлөд бий болох цагаас нь гэр бүлийн халуун дулаан уур амьсгал, тайван орчныг бүрдүүлэхээс эцэг эхийн хариуцлага эхлэх учиртайг хэллээ. Сэтгэл зүйн хувьд тухайн эх нь, эцэг нь хүүхэд ч гэсэн өөрөө тайван байдлыг мэдрэх ёстой. Тайван, итгэлтэй энэ гэр маань уур амьсгал нь сайхан байна гэдэг бол ерөөсөө тухайн хүүхдийн хөгжлийн хамгийн гол зүйл нь. Түүнээс биш маш сайн баян амьдрах юм уу, сайхан амьдрах нь чухал биш. Хамгийн гол нь тайван байна гэдэг чинь гол үндсэн зүйл нь ерөөсөө энэс нь хүүхдээр анхаарах ганц зүйл нь. Гэр бүлийн тайван орчинд хүүхдийг өсгөж, хүүхэд хүмүүжлийн талаар мэдлэгтэй байхыг эцэг эхээс шаардах цаг болсныг сэтгэл судлалынхан зөвлөж байна. За хүмүүс ажил мэргэжилтэй болохын тулд өөрийгөө дайчлан цаг гаргадаг шигэ сайн аав, сайн ээж болохын тулд өөрсдөө бэлтгэх нь хамгийн зөв дадал гэдгийг хэлж байлаа. Саяны сурвалжилгаараа бид аав ээжүүд хүүхэдтэй цаг гаргаж байх нь тэднийг зөв хүмүүжүүлэхэд хамгийн тустай байдаг тухай үргэлжлэв. За тэгвэл дараах мэдээлэлээр амралтын өдрийг гэр бүлээ өнгөрөөхийн ач холбогдлыг ойлгож амьдралдаа хэвшүүлсэн хүмүүсийн тухай бид онцолж байгаа юм аа. Амралтын энэ өдөр хоттой ойр учраас Богдуулын ам буюу Чингисийн өргөн амралтын газрыг зорих хүмүүсийн хөлгөдлгөөн их байна. Баянгол дүүргийн 1-р хорооны иргэн Инхбат амралтын өдрөө эхнэр 3 хүүхдийнхээ хамт агаарт гарч өнгөрөөхийг илүү төгсөх болжээ. Учир нь эднийг 2 сарын өмнө бага хүүхдээ хүлээж авсан гэр бүлийн шинэхэн гишүүнд нь нарнаас дэ амин дэм авах мөн дархлаагаа дэмжих цэвэр агаар юу юунаас илүү хэрэгтэй. Хүүхдийг эрүүл мэндэд анхаарч агаар салхинд гаргая гэд хичээдэг бид хоёулаа л тийм. Манай хүн ажилтаа тэгэл зав чөлөөгөөр байнга л за агаарт гараа уул хадаар явъя гэтэл ерөөхдөө л тэгж зорддог штэ. Аавыг амарсан өдрүүд л явдаг. Хүн болгон зурагт үзэл утас ухаал сууж байгаа цагт тэгэл ингээл агаарт гарчээд нэг цагч гисэн те. Тэр бүхнээс хоол байвал зүгээр юм болол гэж бодсон ш. Ажлын өдрүүд ч айгүй ачаал ихтэй болохоор бид чинь яг гэр бүлэрээ ингээд салхинд гарах нь айгүй ховор байдаг байхгүй. Тийм учраас яаж ч бол амралтын өдөр гэр бүлтэй цаг зав гарч зарцуулахыг л бодно доо. За ингэж салхинд гарах нь бага насны хүүхдүүд байгальтаа зөв харьцаж сурах, хосууд тайван сууж ярилцах, бие биенээ ойлгох, хамгийн гол нь өвлөө суртаж, дархлаагаа сайжруулах боломжийг олгодог зэрэг олон давуу талтайг мэрэгчлэнүүд хэлдэг. За харин нийслэлд гэр бүлээрээ амралтын өдрөө өнгөрүүлэх газар Богдуулын хормой туулын эргээс өөр байхгүй. За эдгээр газрууд нь ариун цэврийн байгууламж дутагдaltaа гээд анхаарч засах хэрэгтэй зүйлс ч баггүй байгааг иргэд хэллээ. Ямар ч үйлчлэгийн газар байхгүй жишээ нь тэгэл
уухс аваад явдаг, хогийн сав энэ байрлуулж байгаа нь хаагаана хэрэгтэй л дээ хэрэг. Одоо чинь ингээд тэнд айл галдсан төрөн байж илээ. Одоо намар байлбал бас л рисктэй ширч. Нөө сандлын нэмэх ч юм уу те хүмүүсийн бас нэг хайтаа тухтай байдлын жоох юм бол бүрдүүлж өгвөл. Цагийн хүрд эрчим хүчний үндэс нь хэмнэлттэй холбоотой сурвалжлагыг хүргэж байна. Бид өдөр тутамдаа эрчим хүчийн хэмнэн өөрсдийн эдийн засагт эерэг нөлөө үзүүлж төдийлөн чадахгүй юм. Эрчим хүчийг энгийн зүйлээр хэрхэн хэмнэх талаар манай Өвөрангай аймаг дахь сурвалжлагч Отгон цэцэг сурвалжилсан байна. Энэ сурвалжлаганд та бүхэн анхаарлаа хандуулна. Аравахэр сумын 5 дугаар цэцэрлэг 2016 оны хүртэл тог цахилгаан хэрэглээний төлбөртөө жилдээ 1.6 сая төгрөгийг зарцуулдаг байжээ. Тэгвэл энэ байгууллага эрчим хүчийн хэмнэснээр сүүлийн 2 жилийн хугацаанд эрчим хүчний зардал нь 50% бууруулж чадсан байна. Тог иддэг шар гэрлүүд их байсан. За тэднийг ерөөхдөө бид нэр соли ийм сүүн юм уу лид гэрлүүдийг тавья гэдэг. Лид гэрлүүдийг нэлээ хэдийг одоо тавьсан. Хүүхдүүдтэй бид нар хэмнэлт гэж ингэж байх хэрэгтэй юм байна шүү гэдэг сургалтуудыг багш нар орсон. За дараагийнх нь бол бид нар хөрвөгч тог цахилгаанд ингээ залгаатай юу л байна. Тэднэр дээр яавал хэмнэж болох уу гэдэг одоо зүйлсүүдийг гаргасан. За тэгж ажлынхаа үнсэн дээр одоо 17 18 онд бид нар яг тог цахилгаан дээр бол нэг 500 мянган төгрөг яг нэг жил хичээлийн жилийн турш хэмнэсэн байсан. Өнөөдрийн байдлаар 1 кВт эрчим хүчний өртөг зардал 141 төгрөг 55 мөнгө байна. Харин энэ нь хэрэглэгчийн гар дээр очихдоо 150 кВт цаг хүртэл эрчим хүч хэрэглэсэн өрх 31 төгрөгийг хямдруулан авч байгаа бол 150 кВт цагаас дээш эрчим хүч хэрэглэсэн өрх 11 төгрөгөөр хямдруулан хэрэглэж байна. 66 кВт хэрэглэж байгаа айлд бол одоо нийт мөнгө дүнгээсээ 2984 төгрөгийн хэмнэлт одоо бага хэрэглэгчдээс багаар 211 кВт хэрэглэсэн хэрэглэгчийн болохоор 4659 төгрөгөөр одоо хямдралтай үнээр л цахилгааныг төгөөж ийн гэсэн үг. Хамгийн бага хүчин чадалтай буюу 20 ваттын хүчин чадалтай интернет төхөөрөмжийг бүтэн сарын хугацаанд өдөр шөнөгүй асаалттай байсан тохиолдолд 1488 кВт цаг буюу 2400 төгрөгийг эрчим хүчнийхаа төлбөр дээр нэмж төлж байна. За бид бүхэн хэрвээ зурагтаа залгуураар нь бүрэн унтраагаад хэвших юм бол за мөн интернет төхөөрөмжөө ашиглахгүй үедээ салгаад хэвших юм бол сарда бодит хэмнэл болгонд 5400 төгрөгийг хэмж чадах юм. Хэрвээ бид энэ цэцэрлэг шиг цахилгаан хэрэгслээ хэрэглээгүй үедээ өдөр тутамдаа унтрааж хэвших юм бол эрчим хүчний төлбөрөөс тодорхой хэмжээгээр хэмнэх бүрэн боломжтой байна. Эрчим хүчний салбар алдагдалд орж байгаа учраас цахилгааны төлбөрийг 2019 оны 3 дугаар сараас эхлэн 4 шаталтаагаар нийтдээ 24 төгрөгөөр нэмсэн. Хэдийгээр үн нэмэгдсэн ч манай улс дэлхийн өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулахад 4-5 дахин бага үнэтэй эрчим хүчээ хэрэглэж байна. Хөвсгөл аймагт энэ жил боловсрол эрүүл мэндийн салбарт нийтдээ 26 бүтээн байгуулалтын ажил хийж байна. Тус аймгийн цэцэрлэг суманд 150 хүүхдийн ортой цэцэрлэг үүдээ нээсэн бол шинэ эдэр суманд 20 ортой эмнэлэг ажилтнанд орж эмнэлгийн тусам үйлчилгээг жигд хүртээмжтэй үргэх боломж бүрдэжээ. Шинэ эдэр сум улсдаа ихний 17-д ордог хүн ам ихтэй сум. Тиймээс ч эмнэлгийн тусам үйлчилгээг нэмэх шаардлагатай байсан гэдгийг эмч мэргэжилтнүүд хэлж байгаа юм. Шинээр барьсан энэ эмнэлэгт анх шатны тусламж үйлчилгээг үзүүлэхээс гадна нарийн мэргэжлийн болон зарим яаралтай мэдсэл хийх юм. Энэ эмнэлэгт тойргийн 3 сумдын иргэд үйлчлүүлэх боломжтой. Бид нэр тойргийн 3 суманд эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлнэ. Яг одоо 35 орон тоотой ажиллаж байна. Эмч ажилчид нийлсэн. За нарийн мэргэжлийн хангамж бол одоо 80% явж байна. Эмнэлгийн тоног төхөөрөмжийг орон нутгийн хөгжлийн сангаас шийдэжээ. Хөдөө сумдын иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг жигд хүргэхэд томоохон хөрөнгө оруулалт болсон гэдгийг нутгийн удирдлагууд хэлж байгаа юм. Иргэжил тус суманд 2.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинэ сургуулийн байр ашиглалтанд орох төлөвтэй байна. Манай шинэ сум бол одоо 1924 онд байгуулагдсан ийм Монгол Улсын ууган сумуудын нэг. Тэгээд энэчлийн тухайд бол манай шинэ сум маань өнгөрсөн жил одоо хөрөнгө оруулалтанд одоо шийдэгдэж баригдаж ирсэн 20 ортой сум дундын эмнэлэг маань одоо өнөөдөр ашиглалтанд орж ингэж нээлттэй байна. 20 ортой эмнэлэг маань одоо зөвхөн одоо манай сумын иргэдүүдийгөө одоо Хөвсгөл аймгийн урд бүсийн сумдад одоо эмнэлгийн тусламж үйлчилгээг одоо өргөх энэ сум дундын эмнэлэг байгаа.
Харин Хөвсгөл аймгийн цэцэрлэг сум 4800 гаруй хүн амтай. Сургуулийн өмнөх боловсролд 590 гаруй хүүхэд хамрагдах ёстой ч цэцэрлэгийн хүрэлцээ багтаа учраас ердөө 200 гаруй хүүхэд суралцж байжээ. Харин энэ жил 1.4 тэрбум төгрөг буюу улсын төсвийн хөрөнгөөр энэхүү шин цэцэрлэгтэй боллоо. 30% бас стандарт таарсан бас юм сайхан цэцэрлэг боллоо. За юугаараа давуу тал вэ гэхээр манай сум урд нь бол 2013 оноос хойш одоо сумын төвийн шинжил төсөлд хамрагдсан. За түүнийгээ дагаад бол одоо цэвэр бохирхустай ийм одоо сум болсон. Үүн дээр бол одоо энэ цэцэрлэг орж ирснээр бас хүүхдүүдийн бас энэ сурч хүмүүжих одоо орчин бүрдүүлсэн ийм сайхан цэцэрлэг боллоо л гэж үзэж байна. Цэцэрлэг суманд өмнө нь 4 удаа төр цэцэрлэг байгуулж байсан ч хүрэлцээ муутай байсан юм. Харин одоо шин цэцэрлэг ашиглалтанд орсноор тус сумын хүүхдүүдийн 80 гаруй хувь нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломж бүрдэж байна. Дараагийн мэдээллийг Орхон аймгаас манай сэтгүүлч Саран Чимэг рүүллээ. Тэгэхээр залуу инженеруудын үндэсний чуулган энэ сарын 5-ны өдөр болохоор байгаа юм. Чуулганы салбар хуралдаан Орхон аймагт болжээ. Салбар хуралдаанд 300 гаруй залуу оролцсон байна. Хуралдаанд оролцсон залуу инженерүүдтэй хамт Орхон аймгаас 200 гаруй инженер техникийн ажилтнууд ирэх мягмар гарагт залуу инженерүүдийн үндэсний чуулганд оролцохоор төлөвлөж байна. Улс орны тэргүүлэх салбарт 40 жилийн түүхийн хугацаанд хоримтлуулсан мэдлэг туршлага, хариуцлага, тогтвортой үйл ажиллагаа тогтолцоо бүтээснийхээ хувьд Эрдэнэт үйлдвэрийн ажилтан, ялангуяа инженерүүд та бүхний өмнө салбарын төдийгүй улс орны хөгжил дэвшилд онцгой үн цэн хөв нэмрээ оруулах хэрэгцээ шаардлага, хариуцлага ноогдож байна. Зөвхөн залуу инженерүүд гэхгүй инженер техникийн ажилтнуудыг чадваржуулах чиглэлээр Эрдэнэт үйлдвэр бодлогын түвшинд бас олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлдэг. Тухайлбал юм бол 1978 оноос хойш одоо 2015 оны хүртэл бол үндсэндээ иш бос сайн одоо шинэ бүтээл оновчтой саналыг дэмжих үр ашгийг дээшлүүлэх чиглэлээр ажиллаж байсан бол 2015 оноос хойш инновацийн чиглэлээр инновацийн одоо бүтээлүүдийг дэмжиж энэ хүрээнд мянган инженерийн зөвлөгөөн, инновацийн шинэ бүтээлийг шалгаруулах гэдэг олон арга хэмжээнүүдийг аргач хэрэгжүүлж аваа. Энэ үеэр Орхон аймгийн залуу инженеруудын нийгэмд тустай инженерийн шийдэл оновчтой саналыг дэмжих, сайн туршлагуудыг түгээн дэлгэрүүлэх зорилгоор уралдаан зарлалаа. Зэнх Эрдэнэтийн хөгжил төрийн бас байгууллагаасаа Эрдэнэт хотын залуу инженеруудынхаа дунд хуучнаар ШПОС гэж ярьдаг болсон шинэ бүтээл оновчтой санал тийм ээ. Нийгэм тустай түмэнд хэрэгтэй инженерийн шийдэл бүхий шинэ бүтээл оновчтой саналыг шалгаруулах уралдааныг бол одоо бас зарлж байна. 500 хүн ч орсон бай, 50 хүн орсон ч бай, 5 хүн орсон ч бай бид нар бол нэг л сайн шилдэг бүтээлийг шалгаруулъя л гэж шийдсэн. Энэ шалгарсан хүмүүс 10 сая төгрөгийн шагналыг авна. Энэ ШПОС-оос орон нутагт хэрэгцээтэй цаашлаад үйлдвэрлэл нэвтрэх боломжтой. Монгол улсын зах зээл, дэлхийн зах зээлд өрсөлдөх боломжтой санал гарах юм бол шинжлэх ухааны технологийн паркийн жилийн орлогоос санхүүжүүлнэ гэдгийг хэлье. Эрдэнэт шинэ бүтээл оновчтой санал 2019 уралдааны дүнг эх сарын 11-ний өдөр буюу Эрдэнэт хотын өдрөөр гаргана. Уралдаанд ирүүлэх бүтээл нь шинэ мэдлэгт тулгуурласан, техникийн даалгавар зураг төслийн ажлын багтаамж, зардлын төсвийг багтаасан, график төлөвлөгөөтэй байх шаардлагатай байна. Бэлчээрийн бүс нутгийн 40 сая га талбайд үлийн цагаан огтон тархжээ. Огтны хор хөнөөлөөс болж малчид өвөл хаврыг оторлож өнгөрөөх, за айлын өвөлжих хавржийг түрээслэх шаардлага бий болсон байна. Өөр ханган аймгийн 900 сумын малчид оторт гарчээ. Тэд үлийн цагаан огтноос болж өөр аймгийн нутгийг зорж явна. Тэгээд үнэхээр мал өвөлжих байдал арга байхгүй болоод жоохон шар хөрс байсан нь үлийн цагаан огтны дээр дулаан шараар гээд тэгээд одоо аргагүй ирэхэд л ингээл явцгааж байна. Тэр өөр ханган аймгийн 9 зүйлээс оторт гараад яг 5 хоног дээр яв 5 хоног өнгөрөөсөн. Төв аймгийн Атар гэж газар л очихсан натаа явж байгаа. Одоо үлийн цагаан огт ерөөсө хамаагүй өвсөн нүхэндээ хийгээд аваалаад байна. Одоо тэгэл тэрний асуудлаар байтан нүүцгэж энэ жил болно гэж болж байсан. Болсонгүй, тэссэнгүй. Одоо нүүж байна. Нэг сумын 200 малч өрх оторт гарахаас өөр сонголтгүй болсон байна. Манай улс 112 сая га малын бэлчээрийн талбайтайч 70 орчим хувь нь доройтсон. За бэлчээрийн хортон мэрэгчтэй тэмцэх зорилгоор жил бүр улсаас 1.8 тэрбум төгрөгөөр 500-аас 600 мянган га талбайд огтонтой тэмцэх ажил хийж байна. За энэ ажлыг эрчимжүүлэхийн тулд энэ жилийн хувьд засгийн газраас нэмэлт санхүүжилт олгожээ. 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бид нар энэ намрын одоо энэ огтныг өөрөөр хэлбэл одоо устгах гэдэг юм уу. Энэ ажлыг бол зохион байгуулж байна.
Хөлдөө бол энэ жилийн тухайд бид нэг сая гаруй га талбайг болвол за өлийн цагаан огтны хөнөөлөөс бол одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч байгаа. Тэгэхээр энэ цагаарын өөрөөр хэлбэл дулаалтай холбоотойгоор энэ огт нь бол ихсэж байгаа гэдгийг бол ер нь бүх төвшөндөө бид нар бол сайн ойлгож байгаа. Өөр хангаа ар хангаа, Баян хонгор, Булган, Завхан, Сүхбаатар зэрэг 11 аймгийн 50 гаруй сумын 645 мянган га бэлчээрт энгийн механик аргаар огтон устгахаар ажиллаж байгааг салбарын амнаас мэдээллээ. Үзэгчдээ цагийн мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжлүүлэн та бүхэнд хүрч байна. Энэ удаад бид студиудын засгийн газар хэрэгжүүлэгч агентлагийн соёлын бит бус өв, баримтат өвийн бодлогын хэрэгжилт хариуцсан мэрэгжилтэн соёл судлаач доктор Минсайхныг студиудад хүрээд байгаа юм аа. За тэгэхээр танд орой мэдэрье. Орой мэдэрье. За тэгэхээр танай байгууллагын зүгээс энэ соёлын бит бус өвийг хадгалж хамгаалах тийм ээ, өвлүүлэх, уламжлуулах тал дээр энэ сүүлийн үед ямар ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа талаар та үзэгчдэд мэдээлэл өгөөч. За тэгэхээр засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газраас соёлын бит бус өвийг өвлүүл уламжлуулах чиглэлээр мөн энэ өвлөө уламжлагчдын хүрээг бэхжүүлэх чиглэлээр соёлын бит бус өвийн шавь сургалтыг зохион байгуулах төслийг одоо ингээд 2018 оноос ингээд хэрэгжүүлж байна. Энэ ажлынхаа хүрээнд бид нарын цуур, бие биелгээ, хөөмийн гэсэн одоо шавь сургалтуудыг амжилттай явуулж байна. Одоо цааш нь бид нарын гинго, зэнго тэгээд энэ аман соёлын илэрхийллийн ийм тодорхой аюулгүйт аман соёлын төрлүүдээр бас ийм шавь сургалттай одоо өргөлжлүүлэн бэлтгэж байна. За энэ шавь сургалтыг одоо бид нар ингэж одоо явуулсны үндсэн дээр бид нар одоо юу зорж байгаа вэ гэхээр энэ соёлын бит бус өвийн шавь сургалтын зөвлөмжийг гаргаж авах. Энэ зөвлөмжөөрөө цааш нь одоо улам боловсруулж тодорхой албан болон албан бус ийм сургалтын хөтөлбөрийг одоо боловсруулж гаргаж авахыг зорж байгаа юм аа. Зөв. Тэгэхээр одоо ер нь цаашдаа энэ соёлын бит бус өвийг тийм ээ одоо нийтэд таниулж мэдүүлэхэд одоо ямар ажлууд хийхээр төлөвлөж байна? За тэгэхээр дараа жил бол засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг ерөн төрийн захиргааны төв болон захиргааны байгууллагуудаас том зорилт тавьсан байгаа. Энэ нь одоо юу вэ гэхээр манай соёлын бит бус өвийн одоо улсын анх дугаар үзлэгийг зохион байгуулах асуудал байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо Монгол улс одоо соёлын хөтлөх өвөө одоо 4 дахь удаагийн одоо улсын тоолгоо хийчлээ. За соёлын одоо үйл хөдлөх дурсгалынхаа улсын хэмжээний тоолгыг бол нэг удаа хийцэн байгаа. Соёлын бит бус өвийн чиглэлээр бид нар тодорхой ингээд хэсэгчилж хийжсэнээс яг ийм улсын хэмжээнд нэгдсэн ийм тоолго үзлэг бол хийгдэг байгаамаа. Тэгээд өвнийхээ энэ бэлтгэл зохион байгуулалтын ажил дээр одоо ажиллаж байна. За мөн бид нар энэ соёлын бит бус өвийг бол ЮНЕСКОгийн 2003 оны соёлын бит бус өвийг хамгаалах тухай конвенцэд Монгол улс бол 2005 онд бол элсэж орсон. За элсэж орсон цагаас хойш одоо энэ ЮНЕСКОгийн соёлын бит бус өвийн яаралт авран хамгаалах болон хүн төрөлхтний төлөөллийн эм жагсаалтуудад одоо ийм хоёр төрлийн жагсаалтуудад өөрсдийн өвөдөө бүртгүүлсэн байдаг юм аа. За энэ жил бол бид нар энэ ЮНЕСКОд Монгол улс бол ингэн ботго ахуулах зан үйл мөн энэ лимбиний битүү амьсгаагаар хөгжмөдөх энэ аргыг бол бүртгүүлсэн байдаг юм аа. Тэгээд одоо энд 2015 онд бид нар бүртгүүлсэн байгаа. Тэгээд энэ жил бол бид нар ЮНЕСКОд Монгол улс одоо энэ 2015 оноос хойш өнөөдрийг хүртэл энэ хоёр өвөө одоо яаралтай хамгаалуулах өвийн жагсаалтууд бүртгүүлсэн хоёр өвөө хэрхэн хамгаалсан бэ? Энийхээ одоо өвлөө уламжлагчдыг бэхжүүлэх талаар улсын хэмжээндээ бид нар ямар ажилд нар хийсэн бэ гэдгээ тайлгнах гад энэ тайлангийнхаа ажил дээр бол ажиллацгааж байна. Тэгээд улсын хэмжээнд бид нар мониторингаа явуулж байна. Улсын хэмжээнд энэ хоёр өв дээр бас энэ аймаг орон нутг маань хэрхэн анхаарсан байна. Ингээд энэ ажил дээр ажиллаж байна. За тэгэхээр танай байгууллагын зүгээс энэ соёлын бит бус өвийг олон нийтэд таниулж мэдүүлэхийн тулд тийм ээ цаашдаа ер нь ямар ажлуудыг хийж хэрэгжүүлж байна?
За тэгэхээр энэ 2019 онд бид нар энэ соёлын бит бус өвлөө уламжлагчийнхаа одоо анхны мастер классыг зохион байгуулсан. За тэгэхээр энэ мастер классыг дээр энэ өвлөө уламжлагч маань тухайн өвийнхөө төвөө танилцуулна, төрөл зүйл. Тэр өвийн одоо мэдлэг арга ухааныг таниулж мэдүүлэх тэрнийгээ биеэр одоо үзүүлж илэрхийлж одоо үзүүлсэн ийм одоо анхны мастер классыг бол одоо зохион байгуулсан. Тэгэхээр одоо энэ 2019 онд бол бид нар энэ соёлын бит бус үеийн илэрхийлэх төрөл зүйлээр буюу энэ аман соёлын аюулгүйт аман соёлын төрөл зүйл мөн энэ соёлын бит бус үеийн одоо язгуур урлагийн айс аавын төрөл зүйлүүдээр бид нар энэ мастер классуудыг бол одоо ингээд төлөвлөж байна. Соёлын бит бус үеийн одоо гар урлын чиглэл, байгаль сав шим ертөнцийн айс аавын чиглэлээр бол бид нар ийм воркшопын одоо арга хэмжээнүүдийг мөн одоо календарчилсан одоо 2020 онд ингээд календарчилсан төлөвлөгөөг нь одоо гаргаж байна. За энэ бол одоо олон нийтэд одоо 8 настай балчраас 80 гарсан одоо настайчуудад маш энгийн хялбар аргаар энэ өвөө таньж мэдэх ийм зорилготой ажил байна. За баярлалаа танд. Баярлалаа. Зозгчтой цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр та бүхэнд зочны ярилцлагаараа энэ удаа соёлын бит бүсвийг хадгалж хамгаалахын тулд ямар ажлууд хийж хэрэгжүүлж байгаа талаар мэдээлэл өглөө. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Үзэгчдээ соёл урлагийн болон эхэлж байна. За бид үндэсний өв уламжлал болоод нийгмийн ёс зүйг дээшлүүлэхийн тулд кино урлагт анхаарах, төрөөс дэмжих шаардлагатай байна. Соёл урлагийн болон энэ удаад Монголын кино урлагийн бодлого мөн тулгамдж байгаа асуудлыг хөндөх гэж байгаа юм. Студид мэдээлэл өгөхөөр анх хоёр ажиллаж байна. Орой өдрийн анх хоёраа. За орой өдрийн. За тэгэхээр манай улсад ер нь жилдээ хичнээн тооны кино бүтээгддэг ийм тоо баримт статистик судалгаа байна. За мөн дээрэс нь дотоодын зах зээлд хэдэн төгрөг эргэлдэг тухай мэдээлэл бас үзэгчтэй яг сонирхолтой болов. За тийм. Кино судлаачдын хэлж байгаагаар манай улсад 1990 оноос хойш жил бүр тогтмол 40 гаруй кино бүтээгдэж байсан юм байна. За дэлгэцэнд сүүлийн 5 жилийн хугацаанд Монголын кино урлагийн дотоод зах зээлд яг ямар байсныг графикаар үзүүлж байна. За уран сайхны кино, олон ангид кино, IPTV контентын чиглэлээр 2014 онд нийтдээ 6 тэрбум төгрөг эргэлдэж байсан бол 2017 онд хамгийн оргил үедээ буюу 11.3 тэрбум төгрөг хүрч байсан байна. Харин өнгөрсөн жил 1.7 тэрбум төгрөгөөр буурсан юм үзүүлэлттэй байна. За энэ жилийн тухайд ч гэсэн Монголын кино урлагт эргэлдэж байгаа энэ мөнгөний тоо хэмжээ буурах төлөв ажиглагдаж байна. За чухам яг ямар учраас буурах болсон тухай бид албаны хүнээс мөн одоо кино судлаачаас тодруулга авлаа. Кино театрт хүн үзэх тийм кино хийж байгаа. Кино театрт хэдэн насны хүмүүс үзэж байна. Ихэвчлэн залуучууд үзэж байгаа. Тэр залуучууд юу үзэж байна гэхээр нийгмийн нэг үл тийм адал явдалтай эсвэл аимшигын ч гэдэм юм тийм өвөрмөц, онцлог, сонин тийм юмнуудыг үзэж байна. Тэгэхээр манай улс бол нөгөө би түр хэлсэн цөөн хүн амтай учраас бид бодлогоор яг кино урлагийг яаж ашиглах вэ? Нийт залуучуудын ёс суртахуунд яаж нөлөөлөх үү гэдэг талаас нь үндэсний ёс заншлаа яаж авч үлдэх үү гэдэг ч юм уу энэ талаас нь зориуд бид нар бодлогоор хөгжүүлэх ёстой гэж бодож байна. Арилжааны чанаргүй үр өгөөж багтай уран сайхны кинонууд сүүлийн үед маш их гарах болсон учраас Монгол киногоо үзэх үзэгчдийн тоо жил ирэх тусам багасч байна. За манайх шиг цөөн хүн амтай улс орны тухайд бол төр засаг нь кино урлагаа санхүүжүүлдэг, бодлогоор дэмждэг юм жишг байдаг. Гэвч манайд өнөөдрийг хүртэл ийм тогтолцоо байхгүй учраас үзэгчдийг цэнгүүлэхийн тулд богино настай киног уран бүтээлчд хийдэг болсон байна. За гэхдээ энэ асуудлыг шийдэхээр 2 жилийн өмнөөс Монголын үндэсний кино хороо байгуулагдан үйл ажиллагаа явуулж эхэлсэн юм а. Монгол улсад кинонд мөнгө төгрөг өгж байгаа бодлого, хууль эрх зүйн зохицуулалт, яам тамгын газар бол маш сул ажиллаж штэ. Одоо байгаа нэртэй шахал
Одоо жил түүхэн кинонд 250 сая төгрөг, хүүхдийн кинонд 100 илүү 150 сая төгрөг гэж миний газрын дарга байхад л 12 он тийм биш. Тэрүүгээр нь тэгээ ямар кино хийж байгаа, мэрэгжлийн хяналт байгаа үгүй нь мэддэхгүй тэр мөнгө төгрөг нь үр дүндээ зарцуулагдаж явах ёстой шүү дээ. Энд чинь төрийн татвар төлөгчдийн мөнгө хэрвээ кинонд одоо хариуцлагатайгаар санхүүжилт өгж байгаа бол кино урлагийн салбарын давуу тал болоод дутагдaltaй талыг ил гаргах үүргийг кино судлаач нар хүлээж байдаг. Гэвч манай улсад кино судлаач бэлтгэдэг сургууль байдаггүй. За гадны улс орнуудад кино судлаачаар төгсөөд ирсэн хүмүүсийн хувьд цалин мөнгө байхгүй учраас өөр салбар руу урвдаг тухай мөн кино урлагийн салбарынхан хэлж байна. Манад бол одоо судалгаа бол ерөөсөй байхгүй болчихсон. Судалгаа байхгүй байна гэдэг чинь бид өөрсдөө хаана явж байна, ямар хэмжээнд явж байна гэдгийг ч мэдэхгүй байгаа. Телевизүүд янз янзын компаниуд бий болгож байгаа гэсэн тэд нар зөвхөн ашигын төлөө л явж байгаа хүмүүс чинь мөнгө л олж ивэл гээд ингэ явчихдаг. Дээр нь мэрэгжлийн ур чадварыг ерөөсөй бодохгүй байна. Мэрэгжлийн найруулагч нар одоо үүндээ маш хоор болсон. Хэн дуртай нь хийдэг болж байна. Энийг сайжруулахгүй бол бид дэлхийд өөрсдөх тухай бол бодох хэрэг байхгүй. Хамгийн ойрын жишээ авч үзэхэд бүгд найрамдах Солонгос улс жил бүр төсвийнхөө 1% K-pop-тод зарцуулдаг юм байна. Өнөөдөр Солонгосын соёл дэлхийн улс орн болгонд нэвтэрсэн байна. За бид үр дүнг 1-2 жилийн дотор үзэхгүй ч урт хугацаанд улс үндэстнийхээ соёлын дархлааг бий болгох, ард иргэддээ суур хүмүүжил олгох олон давуу тал кино урлагтай салшгүй холбоотой байдаг. За манай улсын хувьд кино урлагийг дэмжих санд анх удаага 10 тэрбум төгрөгийг төсөвлөөд байна. За энэ төсөв батлагдах юм бол кино урлагийн хөгжил нэг шат дээш ахна гэж одоо кино урлагийн салбарынхан найдаж хүлээж байна. За тэгэхээр өнөөдрийн соёл урлагийн болон та бүхэнд кино урлагийн бодлого зам тулгамдж байгаа асуудлыг манай нэвтрүүлэгч анх баяр хөндөж өргөлөө. Дараагийн мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Тэгэхээр циркийн жүжигчнэр 28 жил ажиллаж байгаа зол хоёр хамт олонтойгоо бэлтгэл хийх заалыг өөрийн хүч хөдөлмөрөөр барьсан байна. Учир нь циркийн жүжигчдэд стандартын тоног төхөөрөмж өгөхий заалны хүрэлцээ маш хангалттай байдаг байна. За олон улсын циркийн тэмцээнд дэлхийн 8 рекордыг эвдсэн түүний хамт олон одоо зол хоёрын хуваараа барьсан зааланд бэлтгэлийн хийж байгаа юм байна. Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороонд айлын хашааны газрыг худалдан авч ирсэн энэ зааланд циркийн бүх үзүүлбэрийн бэлтгэлийг хийх боломжтой. Хотын төвөөс хол циркийн заалаа барих болсон шалтгаан нь гэр хорооллын хүүхдүүдэд циркийн урлагийг зааж таниулахад тустай гэж үзжээ. Зол хоёр энэ заалыг барихдаа дэд бүтцийн асуудлыг нь ч давхар шийдсэн байна. Хамгийн гол энийг барих ямар шалтгаанаар энийг барьж байгаа юм бэ гэхээр урлагийн байгууллага хизээч ашигын бус байдаг. Яг тэгэхээр Монгол улсад дэлхийд танилцуулах сурталчилгаа байхгүй. Барилгачийн мөнгөтэй болохоор барилга явагдаад мөнгөгүй болохоор барилга ингээд нэг зогсчдаг. Гэхдээ эцээ хүнд нэг зориг мөрөөдөл байна гэдэг юм чинь ерөөсөө тийшээгээ зүтгэжгээр чи ерөөсөө гар кардан болон тормосч ерөөсөө хугарчдаг юм биш зөвхөн хаацал авна. Циркийн жүжигчид энгийн спорт зааланд бэлтгэл хийх боломжгүй. Гэтэл манай улсад байх урлагийн заалуудад зориулалтын циркийн бэлтгэл хийх төхөөрөмж дутагдaltaй байдаг. Тиймээс зол хоёрын санаачлан барьж байгуулсан заал циркийн урлагийг хөгжүүлэхэд ч хувь нэмэр болж байна. Би одоо энд ирээд 2 сар гарсан болж бид бэлтгэл хийгээд циркийн одоо нөгөө бэлтгэлийн байгаа заал ер нь хомсхон байдаг. Уух цирк болоо хой цирк байдаг. Гэхдээ яг ийм одоо багаж тоног төхөөрөмжтэй заал одоо ер нь байдгүй. Тэгээ бид энгийн зааланд болохоор хийх боломжгүй байдаг учраас зай талбай болоод лонж бүс янз бүрийн хангалтгүй байдаг учраас тэгээ одоо энэ дээр ирснээс бүх юм хангалттай. Бүх юм цаанаасаа бэлэн аппарат хэрэгсэл өөрсдийн биеэ халах орчин сайтай байдаг болохоор сайхан байдаг. Шинээр юм заал бий болсондоо болоод нөгөө жүжигчд маань хуваагдаад тал талд хийж байгаа болохоор маш сайн өшөө амжилттай номерд гарахаа гэж яаж байгаа. Гэхдээ одоо энэ циркийн урлаг маань одоо аль нэг бүжигч юм уу дуучин шиг нэг өрөө байранд ороод юм уу нэг газар ороод дуулаад бэлтгэлээ хийждэг. Орон зай шаардсан, өндрийн хэмжээ, талбай орон зай бол маш их шаарддаг болохоор ийм заалууд бол одоо эхнээсээ баригдж эхэлж байгаа маш их баярлж байна. Гэр хорооллууд ийм заал баригдсан нь алслагдсан хороодын хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх газар нэгээр нэмэгдэж байгаа хэрэгэ. Зол баяр цаашдаа циркийн урлагийг сурталчилж, циркчин болох хүсэлтэй хүүхдүүдийг дэмжин сургалт явуулахыг зорж байна. Тэрээр яг ийм олон циркийн заалыг барьж байгуулах мөрөөдөлтэй. Хамгийн гол нь гэр ороллынхаа хүүхдүүдийг чөлөө цагаа дээрээс нь циркийн урлагт хайртай дуртай болгохын тулд энэ гэр орол руу одоо ингэж чиглэж
энэ заалгаа барих гэж өөрөө зорж мөрөөдөж явсан мөрөөл байна гэсэн. Энэ дэр маань одоо хүүхд залуучууд маань яг үндэлэхэд чөлөө цагаа зөв боловсон өнгөрөөж байна. Хамгийн гол нь зөв боловсон өнгөрөөж байна гэдэг маань өөрөө бас энэ урлагтаа бас сайхан хайртай болж байна, дуртай болж байна. Циркийг нэгснээс сурчилж байна л гэсэн үг. Тэгэхээр 11-р сарын 26-нд улс тунгалсны баяр, 11-р сарын 27-нд Чингис хааны мэндэлсэн өдөр тохиож байгаа. Нийтээр тэмдэглэх баярын болоо тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд бүгд найрамдах улс тунгалсан өдөр 11-р сарын 26-нд бүх нийтээр амарна гэж заасан байдаг. За уг заалтыг 2016 оны 11-р сарын 18-ны өдөр нэмэлтээр хуульчилж оруулсан юм. Харин Чингис хааны мэндэлсэн өдрийг Бэлгийн тооллын өвлийн ихэнх сарын шинэ нэгэнд тэмдэглэхээр 2012 онд хуульчилсан. За мөн их хааны мэндэлсэн өдрийг Монгол бахархлын өдөр гэж нэрийдэж бүх нийтээр ёслон тэмдэглэж байх ерөнхий ливчийн зарлиг гаргасан юм а. Хуулийн дагуу бүх нийтээр амрах эдгээр өдөр нь ажлын өдөр буюу мегмар лав гарагт таарч байгаа юм байна. За тиймээс энэ сарын 26, 27-ны өдөр амархаар болж байна. За дараагийн мэдээлэл Төв аймгийн музейд дунд төрмөлийн 90 үзэсгэлэнгийн нээлт болсон байна. Үзэсгэлэнд дунд 90 үед Монгол нутагт амьдарч байсан ховор амьтдын 19 төрлийн эд үлгийн зүйлийг дэлгэж байна. 1923 онд Америкийн нэгдсэн улсын байгалийн түүхийн музейн судлаач Эндрюсээр удирдуулсан Төв Азийн экспедицийн эрдэмтэд өндгөн дээр байрласан байдалтай Европтер үлэг гүрвлийн хэлхээ ясыг анх манай улсаас олж илрүүлжээ. Судлаачид чулуужсан өндгийг нь эверт үлэг гүрвлийн өндөгт хамруулсан гол шалтгаан нь эверт үлэг гүрвлийн зулцганы хэлхээ яснаас эхлэн өсөлтийн бүх үе шатны олдвор олдсон явдал юм. Европтер гэдэг энэ үлэг гөрвөл байна. Харахад ингээд шуу шиг хэлбэртэй, өвдтэй ийм амтан. За уртаараа бол 1.5-аас 2.5 м урттай ийм амтан байсан. Энэ амтан маань өөрөө махчин, өвсөн тэжээлэн буюу ингээ холинг хоолт тэжээлтэн ийм амтан байх нэ. Үцэглэнд мөн Велоцираптор нэртэй үлэг гөрвлийн олдврыг дэлгэсэн нь олонний анхаарлыг татаж байна. Тус үлэг гүрвэл нь сүүлэндээ өдтэй, хойд хөлөндөх хурц хумсны тусламжтайгаар идэж тижээлээ барьж иддэг байна. Яг үүнтэй адил дунд төрөмлийн 90 үед амьдарч байсан ан амьтдын тухай сонирхолтой баримтыг үцэглэнгээс харж болох юм байна. Энэ үзэсгэлэнг дагаад боловсролын ажил бол явагдана. Цэцэрлэгийн насны хүүхдүүдэд өндөг хөтөлбөр явагдана. Сургуулийн насны хүүхдүүдийн дунд бол бяцхан палеонтологч буюу Монголын одоо үлэг гүрвлийн төв музейд энэ үзмрүүд хэрхэн одоо ямар дамжлагтайгаар яаж ирдэг юм бэ? Дарааллынхан тийм бяцхан палеонтологч гэсэн ийм хөтөлбөрийг бид нар боловсруулад хамгийн сүүлд нь энэ бүх зүйлүүдэд базаад Дино бэби буюу эрдэмчлэгээний бахварлыг хүүхдүүдийн дунд хийж одоо Монголын одоо хүүхдүүдийг оюунлаг ялангуяа палеонтологийн шинжилгээ ухаанаар амьсгалдаг тэр өөртөө байгаа маш их олон хэмжээний нөөцүүдээ бид нар ашиглахын тулд эрдэмтэн судлаачдыг бэлтгэх боловсон хүчин бэлтгэх юм үйл ажиллагааг явуулж эхэлж байна да. Мөн малтмал дунг иргэд сонирхож байна. Энэ нь одоогоос 510 сая жилийн өмнө үүсч бий болжээ. Дун нь орчин үед дэлхий дээр маш өргөн тархаж хөгжлийнхөө өндөр түвшинд явж байгаа далай тэнгис цэнгэг усны орчин төдийгүй газар дээр амьдрах чадвартай амьтан юм. Дунд 90 үед Монгол нутагт амьдарч байсан амьтдын үцэглэн 3 сарын турш Төв аймгийн музейд дэлгэгдэх юм байна. Энэхүү Төв аймагт ховран амьтдын музей нэгдсэн бол харин Богд хааны ордон музейд хааны хачин нэртэй үзэсгэлэн нээлээ. 8 дугаар Богдож Авзандам хотогтын Мэлмиг гисний 150 жилийн өдөд зориулан гаргасан тус үзэсгэлэнд хааны хачин сонин цуглуулга, замун түүхийн ховор нандин дурсгалаас сорчлон дэлгэж байна. 8 дугаар Богдож Авзандам Сэнти суудал дээр номын хувцастай бүтэн очир завлан шар овоотой малгай асааж баруун мотортой очир, зүүн мотортой хонх барин заларсан энэ хүргийн доод хэсэгт Дондог дулам хатныг дүрсэлжээ. Богд хааныг Дондог дулам хатны хамт дүрсэлсэн ийм зураг ганц хувь бий. 8 дугаар Богдын хүүхэд насандаа өмсөж байсан дээл алтан шармал гутал Дондог дулам хатны язгуурын 5 бурханд тэтэмгээд ховор үзмрүүд ч энд бий. Богд хаан бол тухайн үед Европ болон Нью-Йоркийн бүх их төлбөрийн одоо каталогууд бол байж идэг. Өөрөө тэр бараануудаас бүр 2% аваад ордондоо хадгалсан байдаг байсан гэж одоо тэмдэглэгдсэн зүйлс бол байдаг. За тэр нь бол энэ хачин зүйлсүүдийн дотор өнөөдрийн үзэсгэлэн гарсан байгаа зүйлс нь одоо галбруулсан мод гэж одоо мод байх жишээтэй. Үцэглэн хааны хачин гэж нэрлсэн нь учиртай. Их улс Америкаас авч ирсэн Монголын анхны машин, халуун орны зан, чулуучсан тархи, лууны эвэргээд Богд хааны сониуч зан гэлтгэх ховор чамин цуглуулга нь тухайн цаг үедээ төдийгүй өнөөгийн бидэнд ч хачин сонин зүйл хിവэр үлджээ.
Энэ өнөөдөр ч гэсэн бидний хувьд хажин сонин зүйл байхгүй. Тийм учраас хачин гэж нэрлэгдсэн энэ үзэгдэлд тавигдсан үзмөр болгон хачин санагдах нь бол тодорхой. Хоёрдугаарт хачин гэдэг бол хаа гэдэг бол төвдөр мэрэгэн далай гэсэн утгатай. Чин гэдэг нь их гэсэн утгатай. Мэрэгний их хамгийн одоо мэрэгэн гэсэн утгыг илэрхийлж байгаа. Монгол улсын хаан 8 дугаар богдож авцсан зам хотогтын төмөн үлцгийг ийсэн өдрийг ташруулан дэлгэсэн хааны хачин бэсрэг үзэглэн 11 дугаар сарын 31-нд дуустал дэлгэх юм байна. Үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээллээр та бүхэнд үргэлжлэн хүргэж байна. Өнөөдөр мэдээллийг өгөхөөр орчуулагч редактор Ариун Чимэг студид бэлэн болсон байна. За оройн дөрөв Ариун Чимэг. Оройн дөрөв. За тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалт энэ цаг мөчид Узбекистаны Ташкентд эхэлсэн байна. Энэ уулзалтаар хамгийн их анхаарал татж байгаа уулзалт бол одоо яг энэ харагдаж байгаа Оросын холбооны улсын засгийн газрын тэргүүн. За бүгд найрамд дотоод улсын засгийн газрын тэргүүний уулзалт. Энэ уулзалтаар жохом ямар асуудал яригдана гэж хүлээгдэж байна? За Орос хятад хоёрын хувьд бол яг энэ уулзалтаар цаашдын харилцаагаа одоо илүү өргөжүүлж байгаагаа олон улсад дахиж тодтогч илэрхийлсэн байна. Узбекистаны нийслэл Ташкент хотноо Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн улс орнуудын засгийн газрын тэргүүн нарын 18 дахь хурал эхэллээ. За энэ хурлын хүрээнд талууд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд одоо хамтын ажиллагаагаа цааш улам өргөжүүлэх хоёр талын асуудлууд дээр ч одоо хамтын хүчин чармайлтуудаа нэмэгдүүлэх талаар хэлэлцсэн байна. Харилцаагаа стратегийн иж бүрэн түншлэлийн төвшөнд хүргээд байгаа Оросын холбооны улс болон бүгд найрамдах Хятад улс нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гол гишүүн улс орнууд юм а. Энэ үүднээсээ Хятад улс Оросын холбооны улстай олон улсын болоод бүс нутгийн асуудлууд дээр стратегийн хамтын ажиллагааг хэрэгжүүлэх, бүс нутаг дэлхийн инх тайван тогтвортой байдал хөгжил цэцэглэлтийг хамгаалахад ч бас хамтдаа урагшлахад бэлэн байгааг одоо Цян онцлон тэмдэглэлээ. Мөн Москвач хамтын ажиллагааны олон гэрээ хэлэлцээр үр дүнгээ өгч шинжлэх ухаан технологийн инновацийг аль аль талдаа өргөжүүлэх хамтын ажиллагааны шинэ хөгжлийн загварыг гаргана гэдэгтээ итгэлтэй байгаагаа илэрхийлжээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн улс орнуудын засгийн газрын тэргүүнаар энэ удаагийн уулзалтаараа олон талт худалдаа засгийн газрын хамтын ажиллагааны хөтөлбөрийн шинэ хувилбарыг батлахаар төлөвлөж байгаа юм байна. Өнгөрсөн 7 хоногт Британий нийслэл Лондон хотын ойролцоо ачааны чингэлгээс олдсон 39 хүний цогцос бүгд Вьетнам улсын иргэдийнх байж магадгүй тухай тус улсын цагдаагийн газраас мэдээллээ. Британий цагдаагийн газар зарим хохирогчдын арга гэрийнхнээс авсан ДНК-гийн дээжтэй тулгаж цогцос таниулах ажиллагааг явуулж байна. Лондонгийн цагдаагийн газар цогцос таниулах ажиллагааг богино хугацаанд явуулахын тулд Вьетнамын засгийн газартай хамтарч ажиллаж байна. Вьетнамын гадаад харилцааны сайд хохирогч 39 хүн бүгд Вьетнам улсын иргэд байж магадгүй байгаад гүнээ харамсаж байгаагаа арга гэрийнхэнд нь илэрхийлж хэргийн үнэн мөнийг тогтоохын тулд Британи улсын засгийн газартай илүү ойр хамтран ажиллана гэдгээ мэдэгджээ. 10 дугаар сарын 23-нд Лондон хотын ойролцоо ачааны хүргүүртэй чингэлгээс 39 хүний цогцос олдсон хэрэг бүртгэгдэж тухайн үедээ бүх цогцос Хятад улсын иргэдийнх байж магадгүй гэж Лондонгийн цагдаагийн газраас мэдээлж байсан юм а. Энэ хэрэгтэй холбогдуулж Хойд Ирландын жолооч зэрэг 2 хүнийг баривчлан шалгаж байгаа. За уг ачааны автомашины жолоочийг хүн амны гэмт хэрэг, хүний 8-аа, мөн угаасан зэрэг 30 гаруй зүйл ангаар шүүхээр төлөвлөж байна. Британий хууль хяналтынхан олон хүний амнаас хохирсон энэ хэрэгт илүү олон хүн оролцоотой байж магадгүй гэж үзэж мөрдөн шалгах ажиллагааг өргөн цар хүрээтэй олон улсын хүрээнд явуулж байна. Түүнчлэн Вьетнамын цагдаагийн газар хүн хууль бусаар хил давуулах ажиллагааг зохион байгуулсан байж болзошгүй 2 хүнийг сэжиглэн баривчилжээ. Гэхдээ тэдгээр сэжигтнийг аль улсын иргэншилтэй болох мөн нэр хүйсийн талаарх мэдээллийг Вьетнамын цагдаагийн газраас нууцлж байна. Оросын холбооны улс болон бүгд найрамдах Турк улс Сирийн хойд нутагт анх удаа цэргийн хамтарсан эргүүл гаргаж байна. Хөлийн бүсээс Курдийн зэвсэгт дайчдыг гаргах Оросын холбооны улс болон Туркийн эрх баригчдын тохиролцооны дагуу Сирийн хойд нутагт эргүүл хийж байгаа Оросын цэрэгтэй өчигдөр Туркийн цэрэг нэгдсэн байна. Турк улс Америкийг цэргээ гаргахаар шийдвэрлсэний даруйд Хөлийн бүсээс Курдуудыг гаргах зорилгоор өнгөрсөн сарын эхээр Сирийн хойд нутагт цэргийн ажиллагаа эхлүүлсэн. Гэхдээ Турк улс Сирийн эрх баригч дэглэмийн гол дэмжигч Оросын холбооны улстай Хөлийн бүсээс 30 км-ийн радиусаас Курдийн зэвсэгт дайчдыг гаргах тус бүсэд хамтарсан эргүүл хийхээр тохиролцоонд хүрсэн юм а. Сая пүрэв гарагт Сирийн ерөнхийлөгч улсынх нь хойд бүс нутгаас Туркийн цэргийг гаргах улс төрийн тохиролцоо амжилт олохгүй бол дайн хийх ганцхан сонголт үлднэ гэж анхааруулж байна.
Өөрөөр хэлбэл хөлийн бүсээс зөвхөн курдуудыг гаргаад асуудал шийдэгдэхгүй Турк улс ч гэсэн одоо манай улс орноос цэргээ гарах ёстой гэдэг байр суурийг Сирийн төрийн тэргүүн илэрхийллээ. Энэ хооронд Турк улс Оросын холбооны улстай хэлэлцээ хийсний дараагаар Сирийн хойд нутагт олзлогдсон Сирийн 18 цэргийг нутагт нь буцааж өгч байгаа тухай Туркийн хэвлэл мэдээлжээ. Испанийн засгийн газар цагуурийн өөрчлөлтийн асуудлаарх нэгдсэн үндэсний байгууллагын баг хурлыг хүлээн авахар боллоо. Тус улсын засгийн газар цагуурийн өөрчлөлтийн олон улсын баг хурлыг 12 дугаар сарын 2-оос 13-ны өдрүүдэд Мадрид хотноо зохион байгуулах болсноо зарлж байна. Учир нь Чили улсад олон нийтийн жагсаал үеийн дэгдснээс болж тус улс нэгдсэн үндэсний байгууллагын баг хурлыг зохион байгуулах эрхээ бусад улс оронд шилжүүлэхээр болж улмаар Испанийн засгийн газар зохион байгуулах хүсэлтээ Чилийн талд гаргаад байсан юм а. Одоо Испани улс олон мянган хүн оролцох олон улсын энэхүү том хурлыг хүлээн авахад 1 сар гаруй хугацаанд бэлтгэж амжих хэсэгтэр зарим улс орнууд санаа зовж байна. Мөн Испани улс 11-р сарын 10-нд парламентын сонгуул товлоод байгаа. Үүний зэрэгцээ тусгаар тогтнох асуудлаар бүх нийтийн санал асуулга явуулахад голлох үүрэг гүйцэтгэсэн Каталан мужийн эрх баригчдад ял оноосон шүүхийн шийдвэрийн эсрэг Испанийн иргэд жагсаал цуглаан зохион байгуулж байна. Гэхдээ Испанийн эрх баригчид энэхүү олон улсын хүрээний том хурлыг хүлээн авахад бэлэн гэдгээ илэрхийлсэн байна. Зүүн Азийн улс орнуудын холбоо АСЕАН-ийн дээд хэмжээний уулзалт тогтвортой хөгжлийн төлөөх түншлэлээ бэхжүүлэх нь урайндор Тайландд өнөөдөр эхэлж байна. Энэ удаагийн дээд уулзалтанд Хятад, Япон зэрэг улс орнуудын удирдлагууд мөн урилгаар оролцож байгаамаа. Өнөөдөр АСЕАН-ийн үндсэн 10 гишүүн орны эрх баригчдын дээд хэмжээний уулзалт эхэллээ. 3 өдөр үргэлжлэх энэхүү уулзалтын үеэр АСЕАН бүс нутгийн бусад улс орнуудтай тус тусын дээд уулзалтуудыг хийж бүс нутагтаа тулгарч байгаа сорилт бэрхшээл, ололт амжилтуудаа хэлэлцэх юм байна. Тухайлбал Зүүн Азийн дээд хэмжээний уулзалт даваа гарагт эхэлнэ. Үүнд 18 орон тэр дундаа Япон, Хятадын эрх баригчид оролцсноо. Вашингтон энэ уулзалтанд саяхан шинээр томилогдсон үндэсний аюулгүй байдлын зөвлөх тэргүүтээ төлөөлөгчдөө илгээж байгаа юм байна. АСЕАН-ийн өмнөх уулзалтуудад Америкийн нэгдсэн улс ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч төрийн нарийн бичгийн даргын төвшөнд оролцож байсан. Гэвч энэ жил үндэсний аюулгүй байдлын зөвлөхийн төвшөнд оролцож байгаа нь Америкийн нэгдсэн улс Азийн асуудалд баримтлах амлалтуудаа өөрчлөлт оруулах бодолтой байна уу гэж ажиглагчид таамаглаж байна. АСЕАН-ийн зарим улс орнуудын эрх баригчид өнөөдрийн уулзалтын эхэнд Америкийн нэгдсэн улсын худалдааны бодлогыг эсэргүүцэж байгаагаа илэрхийллээ. Тухайлбал Малайзийн ерөнхий сайд дотоод зах зээлээ хамгаалах худалдааны бодлого олон талт тогтолцоог хааж боож чадахгүй. Улс орнууд олон улсын тогтсон дүрмээрээ худалдаагаа цаашид хийх нь зүйтэй гэж байр сууриа илэрхийлсэн байна. Үзэгчдээ олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. За дэлхийд дахин өрнөж байгаа мэдээллийг та бүхэнд орчуулагч редактор Ариун Чимэг өгсөн бол яг одоо студид манай спортын сэтгүүлч өрөөлт ажиллаж байна. Оройн дөрөв өрөөлтөө. Оройн дөрөв. За тэгэхээр өнөөдөр чөлөөт бүхийн 23 хүртэлх насны дэлхийн аварчлал руу тэмцээн өндөрлсөн байна. Энэ тэмцээнд манай баг тамирчдаас ямар амжилт үзүүлж оролцов? За манай эрэгтэй боксчуудын хувьд энэ удаагийн тэмцээнээс нийт 2 медалийг хүртлээ. За тэмцээн бол 5 хоног үргэлжиж өнөөдөр аль биесээр өндөрлсөн. За манай эрэгтэй боксчууд өнөөдөр хүлээх орондоо ирсэн. За энэ мэдээллийг үзэгч та бүхэндээ эхлээд хүргье. Бүхэн чөлөөт барилдааны 23 хүртэлх насны тамирчдын 2019 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд эрэгтэйчүүдээс 43 улсын 215 бүх 10 жинд барилцсанаас Монгол улсаас 10 тамирчин эх орны төлөөлөн барилдлаа. Манай тамирчдаас эрэгтэйчүүдийн 74 кг жинд алдар спортын хорооны тамирчин, олон улсын хэмжээний мастер Бат Эрдэнийн бямбад өрж, 125 кг жинд аварга сургуулийн тамирчин, олон улсын хэмжээний мастер Мөнхтрийн лхав гарлнаар дэлхийн аваргын тэмцээний хүрэл медаль хүртсэн билээ. Мөн 57 кг жинд хэлжийн спортын хорооны тамирчин, олон улсын хэмжээний мастер Занвазар, 86 кг жинд Монгол улсын боловсролын их сургуулийн тамирчин, олон улсын хэмжээний мастер Ган Хуягнаар жиндээ 5 дугаар байр эзэлж, Монголын чөлөөтхийн эрэгтэйчүүдийн шгшээ баг 70 оноогоор энэ тэмцээнд багийн нийлбэр дүнгээр 5 дугаар байр эзэлжээ. Эрэгтэй чөлөөтхийн төрөлд Оросын албаны улсын баг энэ тэмцээнд 145 оноогоор төрүүлж, Иран улсын баг 139 оноогоор 2 дугаар байр, Азербайжан улсын баг 111 оноогоор 3 дугаар байранд шалгарлаа. Нийт 4 барилтаа хийсэн ба. Киргиз, Казак, Иран, хамгийн сүүлд нь Унгарийн эзэн орны бүхтэй барилцсан. Унгарийн бүх маань Дагестаны Легонор бүх байсан. Тэр барилтаа бол хамгийн барилтаа нэлээсэн та. Эхний тойрогт Киргизийг ялсан. 2 дугаар тойрогт Оросын бүхтэй барилтад жалгагдаад Оросын бүх финалд гараад дагаж барилтад хөрөлт мэдээлэл авсан. Тэгээ хөрлөлтөд нь Америкийн бүхтэй хүнд ярилтаж ялсан. Будапешт 2019 бүхэн чөлөөт барилдааны 23 хүртэлх насны тамирчдын дэлхийн аваргын тэмцээний эмэгтэй чөлөөт бүхийн төрөл өнгөрсөн шөнө өндөрлөлөө.
Тэмцээний эмэгтэй чөлөө төвхийн төрөлд 32 улсын 148 тамирчин 10 жинд өрсөлдсөнөөс Монгол улсаас 9 тамирчин эх орноо төлөөлөн барилдаж 65 кг хэмжээнд Баян хонгорын аймгийн тамирчин Үлзий сайхны бүрвсүрэн дэлхийн аваргын тэмцээний мөнгөн медаль, 53 кг хэмжээнд хилчийн спортын хорооны тамирчин Нандин Цэцгийн ануудаар дэлхийн аваргын тэмцээний хүрл медаль хүртсэн сайхан амжилт гаргалаа. Монголын чөлөө төвхийн эмэгтэй тамирчид энэ тэмцээнээс 1 мөнгө, 1 хүрл медаль хүртсэн амжилтаараа 71 оноогоор багийн нийлбэр дүнгээр 6 дугаар байранд шалгарчээ. Монголын үе үеийн шилдэг шатарчдыг бэлтгэн гаргаж, Монгол улсын шатрын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан хүн бол Монгол улсын гавьяат дасгалжуулагч Жигжит Сүрэн билээ. За Жигжит Сүрэн багшийн нэрэмжит шатрын тэмцээн өнөөдөр Mongolian сургуулийн оюун ухааны төвд эхэллээ. Захуй аймгийн Алдар хаан сумын уугуул Монгол улсын гавьяат дасгалжуулагч Пүрвийн Жигжит Сүрэн 1975 онд Москва хотын Бин тамирын дээд сургуулийг шатрын багш дасгалжуулагчаар төгссөн юм. 1970 онд спортын мастер, 1988 онд олон улсын мастер цолыг хүртэж, улсын аварга шалгаруулах 26 дугаар тэмцээнд төрүүлж Монгол улсын аварга болж байсан түүхтэй. Өнөө цагт дэлхийн шатрын өргөд дээр эд өрсөлдөж, эх орныхоо нэрийг өндөр төргөж байгаа олон шилдэг шатарчдыг бэлтгэн гаргасан гавьяатан бол Жигжит Сүрэн багш юм а. Тэгээ өнөөдөр миний багшийн одоо нэрэмж тэмцээн ингээд жил болгон зохион байгуулагддаг. Тэгээ өнөөдөр болж байна. Маш олон хүүхдүүд оролцож байна. Энэ удаагийн тэмцээн бол Mongolian хөтөлбөр сургууль дээр олон улсын стандартын дагуу зохион байгуулагдаж байна. Үүнээс гадна улсын аварга шалгаруулах төвшний тим одоо хэмжээний тэмцээн болж байна. Жил бүр өсвөрийн шатарчдын ур чадварыг сайжруулах зорилготой Жигжит Сүрэн багш өөрийн нэрэмж тэмцээнэ зохион байгуулдаг уламжлалтай. 2019 оны тэмцээн 6 хүртэлх нас, 7-оос 8 нас, 9-оос 10, 11-аас 12 нас гэсэн 4 насны ангилалд болж нийтдээ 430 гаруй өсвөрийн шатарчид оюун ухаанаа сорин өрсөлдөж байна. 3 тоглолт тэгээд 3 удаа хоцсон. За сайн бэлтгэл сургалтаа сайн мазаасан байна тийм ээ? Ямар хүүхдүүдэд тоглож шиж вэ? Хос мастрын хүүхэд тэгээд элит барааны хүүхэд. Өнөөдөр одоо 3 дахь тоглолтоо тоглох гэж байгаа. Тэгээд нэг хажилтаа явж байгаа. Өмнө нь Азийн аваргад орж исэн. Тэгээд Азийн аваргад төрөл медаль авч исэн. Тэмцээнд тамирчид шавцаар системээр 9 өрөг тоглох юм. Өнөөдөр 5 өрөг тоглолт болох бол маргааш үе нэм гарагт 4 өрөг тоглолт болсноор тэмцээний аварга тодорно. Дорногов Говь Сүмбэр аймгийн оюутан залуучуудын аварга шалгаруулах спортын тэмцээн өчигдөр спортын төв ортод тэгэлсэн. За нэм гарагт өндөрлөх энэ тэмцээний эхний төрлийн аваргууд тодорлоо. Дорногов аймгийн Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл, Дорногов аймгийн засаг даргын хамгаалын газрын хамт олон ивэнд итгэж, Дорногов аймаг болон Говь Сүмбэр аймгийн оюутан залуучдын аварга шалгаруулах тэмцээнийг спортын 2 төрлөөр нийслэл Улаанбаатар хотно 3 дахь жилдээ уламжлуулган зохион явуулж байгаагаараа гол онцлогтой. Баасан гарагт тэгэлсэн энэ тэмцээний эхний өдөр волейболын төрөл үргэлжилж тэмцээний нээлтийн үйл ажиллагаа боллоо. Тэмцээний нээлтийн ясталд Монгол улсын их хурлын гишүүн, Дорногов аймгийн Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Дэлгэр сайхан, Дорногов аймгийн засаг дарга инх төвшин нарын тэргүүтэй хүндэт зочид төлөөлөгчд өргөдөн оролцож, оюутан залуучуудаа спортын өндөр амжилт хүсэн ирвэлээ. Дорногов Говь Сүмбэр аймгийн оюутан залуучуудын аварга шалгаруулах волейболын тэмцээнд эрэгтэй эмэгтэй нийт 15 багийн тамирчид өрсөлдсөн бол Сагсан бөмбөгийн төрөлд эрэгтэй 41, эмэгтэйчүүдийн 12 багийн тамирчид оролцож ур чадвараа сорж байна. Дорногов аймаг бол эдийн засаг хөгжихийн хэрээр одоо спорт урлагаа бас хамт хөгжүүлэх, дээр нь боловсруулалтаа хөгжүүлэхэд одоо бас нэлээд онцгой анхаарч байгаа. Гол бол одоо спортын одоо материалын базыг бэхжүүлэхэд нэлээдгүй анхаарал тавьсны хүчин өнгөрсөн жил бол Дорногов аймгийн замун үрдэд 1200 хүний суудалтай одоо соёл спортын төв ашиглалтанд орсон. Энэ жил аймгийн төвд дээр 1500 хүний суудалтай спортын ордон баригдаж байгаа. Дорногов Говь Сүмбэр аймгийн оюутан залуучдын аварга шалгаруулах спортын тэмцээний волейболын төрөлд эмэгтэйчүүдээс Говь Сүмбэр аймгийн баг аваргалж, Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын баг Дэдбайр, Дорногов аймгийн Сан Шант сумын баг 3 дугаар байр эзэлжээ. Эрэгтэйчүүдээс волейболын төрөлд Дорногов аймгийн Далан жаргалан сумын баг төрүүлж, Дорногов аймгийн Сан Шант сумын баг 2 дугаар байр эзэллээ. 3 дугаар байранд Говь Сүмбэр аймгийн баг тамирчид шалгарлаа. Одоо үзэгч та бүхэндээ Монголын мэдээ хөтөлбөр шинжлэгдлээ.
Та бидэнтэй 7 хоногийн даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагийн хооронд хамт байснаар тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөрөө цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлын хэвээр зочдтой ярилцаж мэдлэгийг танд хүргэх болно. Та ч манай шинжлэн зассан хан гарал студийн зочин байж болно. Хол явахгүй хотын төвд хүмүүст хэрэгтэй мэдээллийг хан гарал студийн зочны ярилцлагаар түмэнд түгэх болно. Үзэг шаны санал хүсэлтийг ярилцлага бүрийн дор онлайнаар авах болно. Та шинэ бүхний шинэлэг санааг, мэдлэг туршлагаа бидэнтэй хуваалцаарай. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг толдох мэдээллийн цонх тань байх болно. Даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагт та суугаа Монголын мэдээ сувг дээр тааруулаарай. Монголын мэдээ хөтөлбөр шинжилгээ. Засгийн газраас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг боловсруулж эхэлсэн. Энэ хүрээнд эдийн засаг, хот хөдөөгийн бүсчлэл, түүх, өв соёл, үндэсний аюулгүй байдал гээд улс орны хамгийн чухал сэдвээр олон талын байр суурийг хүргэх зорилготой алсын хараа хэлэлцүүлгийн нэвтрүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-2 дугаар сувгаар 7 хоног бүрийн даваа мигмар гараг. Спорт сүгийн мэдээгээр хүлээж үзээрэй. За би та бүхэндээ зарим онцлог тэмцээний мэдээлэлээс хүргэлээ. За тэгэхээр амралтын өдрийн спортын мэдээллийг манай спортын сэтгүүлч Ерөөл төглөө. Ингээд мэдээний төгсөлд та бүхэнд цаг агарын сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэх гэж байна. Эх 7 хоногт цаг агаар сэрүүн байх төлөв гарсан байна. За 11-р сарын 3-нд Баруун болон Төв аймагуудын нутгийн хойд хэсгээр, 11-р сарын 4-5-нд Төв болон Зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр ялимгүй цас, за харин 11-р сарын 6-нд нутгийн зүүн хагас цас орж цасан шуурга шуургана. Саяхан 3-нд Баруун болоод Төв аймагуудын нутгийн зарим газраар, 4-5-нд Төв болон Зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 11-р сарын 6-нд нутгийн зүүн хагаст секундэд 13-аас 15 м хүртэл ширүүсэж шорон шуурга шуурна. 11-р сарын харин 7-ны өдөр нутгийн зүүн хагаст хүүтэрнэ гэж цаг уурын байгууллагаас мэдээлж байна. Ингээд одоо та бүхэн цаг агарын мэдээндээ анхаарлаа хандуулна. Өдгөл шөндөөн тэг градус орчим өдөртөө 10 градус дулаан байна. Улаангамд өдөртөө 2 градус үүдэн өдөртөө 7 градус дулаан. Ховдод шөндөөн 3 өдөртөө 12 градус дулаан. Алтай дэшөндөө 1 градус хүүтэн өдөртөө 9 градус дулаан. Улаастай дэшөндөө 3 өдөртөө 10 градусын дулаан байна. Тосон цэнгэл дэшөндөө 11 градус хүүтэн өдөртөө 4 градус дулаан. Баянгор дэшөндөө 2 градус хүүтэн өдөртөө 12 градус дулаан. Мөрөн дэшөндөө 4 градус хүүтэн өдөртөө 9 градус дулаан. Гадгал дэшөндөө 5 градус хүүтэн өдөртөө 8 градус дулаан байна. Цэцэрлэгт дэшөндөө 1 градус орчим өдөртөө 13 градус дулаан. Хар хорин дэшөндөө 1 градус орчим өдөртөө 14 градусын дулаантай байна. Арбахаар дэшөндөө 2 өдөртөө 14 градус дулаан. Булган дэшөндөө 5 градус хүүтэн өдөртөө 12 градус дулаан. Дархан хотод дэшөндөө 2 өдөртөө 11 градусын дулаан. Эрдэнэт хотод шөнөдөө 1 градус орчим өдөртөө 11 градус дулаан. Шойрт дэшөндөө 2 градус хүүтэн өдөртөө 13 градусын дулаан. Сүхбаатар дэшөндөө 3 градус хүүтэн өдөртөө 9 градус дулаан байна. Зүүн хараа дэшөндөө 6 градус хүүтэн өдөртөө 10 градусын дулаан. Зүүн модод дэшөндөө 2 градус хүүтэн өдөртөө 12 градус дулаан. Багнуур дэшөндөө 9 градус хүүтэн өдөртөө 7 градус дулаан. Чингис хотод дэшөндөө 8 градус хүүтэн өдөртөө 10 градусын дулаан. Баруутад дэшөндөө 5 градус хүүтэн өдөртөө 10 градус дулаан. Чабасан дэшөндөө 8 градус хүүтэн өдөртөө 9 градусын дулаан. Мандалгав дэшөндөө 2 градус хүүтэн өдөртөө 12 градусын дулаан. Далан залгадад дэшөндөө 1 градус орчим өдөртөө 15 градусын дулаан байна. Хамбогдод дэшөндөө 2 өдөртөө 15 градус дулаан. Сайн шандад дэшөндөө 2 градус хүүтэн өдөртөө 11 градусын дулаан байна. Замын өдөд дэшөндөө 1 градус хүүтэн өдөртөө 11 градусын дулаан байгуул. Нийслэл Улаанбаатар хотод дэшөндөө 3 градус хүүтэн өдөртөө үлшиж 13 градусын дулаантай байна.
Нэг цагийн турш цагийн урд мэдээллийн хөтөлбөрт хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ бям гарагийн цагийн урд мэдээллийн хөтөлбөр хүргэлээ. Үзэгч та бүхэн амралтын өдрийн аялалтаа сайхан өнгөрүүлээрэй. Баяр таа үзэгч та.